За, оройн мэнд манайхаа. Юу энэ да? Тайван дөө. Гадаа нь байж гэнэ үү? Наач. Энд бол гадаа бол дулаахан байж шүү. Сайхан байна даа. Энд За, сонин сайхан юу байна даа? За, тийм ээ. Өнөөдөр нэг гадаа гоё өдөр байна. Юу яасан өдөр вэ? Яг вэ? Гадаа өнөөдөр гоё байна. Зус энэ их гоё зураг байна. За, дараагийнх нь өнөөдөр одоо бүжиглэлийн юм гарлаа даа. Ийм гоё үлэмжний зургнууд яваалах. Сайн уу дүү минь, нутаг өрнөө сайхан уу, сонин сайхан юу байна? Нутаг гоё байна. Нэг гэм явгууны зам л засагдаагүй л байна даа. Тэрийг засчих байгаа манай дарга нар. Тэрнээс бол бусд нь бол сайхан байна өө. Гэр зочид дээр хүмүүс бага багаар янзлаа л. Зарим нэг нь хадарт байхад л машин явах хүнээр л яваад. Тэрнээс бол бусдаар бол гайгүй байна л даа. За, та хаана байна? Сэлэнгэд байна уу? Хотод байна уу? Дарханд байна уу? Өнөөдөр чинь гоё өдөр байна шүү дээ, хата. За, нутаг орон бол гоё байна даа. За, одоо хувцсаа яаж өргөлдөг билээ? Аа, ингээд л нэг ягаан байна шүү. Энэ хорооллоор нэг иймэрхүү л байна даа. Аа, за, Оросод ирж байгаа юм уу? За. Хэл тайван уу? Манай Оросыг тайван байгаа байх дөө. За. Өнөөдөр ч нэг иймэрхүү л өдөр бай өнжигшээ. Сая спорт сургууль дээр тэмцээн улаан загалмай нийгмийн залуучууд сагсан бөмбөг волейбол нэр тэмцээн болоод дуусч байгаа юм шиг байна. Маргааш болох уу гэх нь маргааш болохгүй гэдэг гараад ирлээ гэх. Даанч олон хүүхдүүд яваад исэн юм аа. Залуу өсвөрийн улаан загалмайчид тэмцээн зохиогоод орж үздэг байж хожигдчихлоо. Харин тийм гоё юмнаас хоцорлоо доо үздэг байж. За, тэгээд сонин сайхан юу байна даа? Өө, яаж вэ? Ах маань гараад авчлаа даа. За, өөр хүн байхгүй юм чи гаръя та.